Тэр жилийн тэр нэг өвлийн өнтөөг яана. Тэхийн зогсоол гэдэг тэр оргилын өндрийг яана. Хүрэн уулсын буйд мухар хүүш нэртэй. Үрэхэд холч өвөлжихэд нөмөр хөх буузтай. Хүрэн уулсыг халуун намраар аав минь зорив. Хүүшийн өвөлжөөнд гурван гэрээр айл өвөлжив. Өвөлжөөг хүрээлсэн уулсын оргил бүгд өндөр. Өндрийн дундаас тэхийн зогсоол бүр ч өндөр. Өвөлжөөнд буугаад аав хэсэг зуур ан хийв. Өвөлд бэлдээд айлууд хэсэг зуур ажил хийв. Өнтөө жилийн тэр нэг өвлийн дулаахныг хэлэх үү? Өвс цас тэгшхэн ууланд өвөлжихийн тухтайг хэлэх үү? Говийн ууланд жам ёсоороо хавар ирэв. Гол бараадаж гурван гэрээр нүүх болов. Нэгэн өглөө аав минь намайг гаднаас дуудав. Нэг нүдний сундаг дурангаан гарт бариулав. Тэхийн зогсоол дээр юу байна вэ? Сайн хар гэв. Тэгж хэлснийхээ жаахан хойно санаа алдав. Үзүүр нь гурвалжин үүлэнд шүргэх оргил харагдав. Үүрэн манан өндөрт эргэх бүргэд харагдав. Дэргэдэх оргил нь илээд авахаар ойрхон байв. Дээрх тэнгэр нь нүдэнд торохоор үүлгүй байв. Тэхийн зогсоол дээр хараагаан тогтоо гэж аав минь хэлэв. Тэрүүн дээр нэг амьтан бий. Ол доо гэж ахин хэлэв. Өвөлжин харагдаж нүдэнд тассан оргил үзэгдэв. Орой дээр нь эврэн сэрийсэн янгар харагдав. Хангайн сайхан амьтныг үзээд би баясав. Харлаг тех зогсож байна гэд бараг хашгирав. Аав минь дуугүй тамхиа сорсоор гэртээ оров. Айлын хүмүүс янгарын сургаар манайд цуглав. Цайгаан ч уухгүй аав минь тэгээд хэсэг суув. Цаанаа л гунигтай хоолой засаад ингэж ярив. Мөнгөн оройт уулсын хишгийг их хүртлээ. Мөнхийн зогсоолдоо зогссон янгарыг анх үзлээ. Ямаан усанд ноднин байсан тех мөн байна. Яах аргагүй зогсоолдоо зогссон тех мөн байна. Төрсний эцэст үхнэ гэдэг амьтны ёс. Төрсөн нутгаа орхино гэдэг амаргүй даваа. Янгар хөтлөхөөрөө эврэн даахаа больдог юм гинлээ. Янгарын сүргээн гүйцэж чадахаан байдаг юм гинлээ. Эхээс төрсөн ууландаан эргэж ирдэг юм гинлээ. Эхээс унсан газраа олж хэвтдэг юм гинлээ. Насныхаа эцэст оргил өөд мацаж гардаг юм гинлээ. Нартад түүнийг тэхийн зогсоол гэж нэрлэдэг юм гинлээ. Өндөр оргил дээр олон хоног зогсдог юм гинлээ. Өнгөрүүлсэн амьдралаа эргэж нэг хардаг юм гинлээ. Умдаалдаг ариухан усаан үзэж нэг баярладаг юм гинлээ. Идээлдэг сайхан бэлчээрээ харж нэг баясдаг юм гинлээ. Ижил олон сүргээн эцсийн удаа үздэг юм гинлээ. Эх болсон нутгаан сүүлчийн удаа хардаг юм гинлээ. Өндөр оргилоос эврэн дийлээд хальдаг юм гинлээ. Өнгөт орчлонгоос нэгэн тэгээд дутдаг юм гинлээ. Аавын яриаг хүн бүхэн дуугүй чагнав. Айлын эмээ янгарыг өрөвдөн нулимс унагав. Тэрнээс хойш аав минь нэг л зовиуртай болов. Тэр өвөлжөөнөөс хэсэгтэн нэг л нүүхэн байв. Гурван гэрийн хонины ээлж дороон эргэнэ. Гурван хоногт манай ээлж эргээд ирнэ. Өндөр өөд хонио бүү бэлч ээ гэж аав минь захина. Өглөө болгон л гаднаа сууж оргил дурандана. Хүүшийн өвөлжөөнд чандмалж буусан гурван айл. Хүмүүсийн харааг өөртөө татсан гурвалжин оргил, цэнхэр тэнгэрт эврэн сэрийсэн харлаг тех. Чанх дээр нь өдөржин эргэсэн хүрэн бүргэд. Ийм л зураг олон хоногоор аавд минь харагдав. Энэ л зураг олон хоногоор өвөлжөөнд суулгав. Нэгэн өглөө оргилыг дурандаад аав минь орж ирэв. Нэг харахнаа баяртай мишээгээд цайгаан ууж суув. Яг л ёсоороо хальж дээ хөөрхий гэж аав минь ярив. Яамай даа яамай хөөрхий минь гэж ижий минь өрөвдөв. Маргааш өглөө нь гурван гэр маань эрт ачаалав. Манарсан буузнаас хүн мал маань. Зэрэг хөдлөв. Тэхийн зогсоол оргилыг аав минь нэг эргэж харав. Дүрсэн нутаг минь гэж эцэг минь нэг өөртөө хэлэв. Тэр жилийн тэр нэг өвлийн уртыг яана. Тэхийн зогсоол гэдэг тэр оргилын өндрийг яана.